За, сайн байна уу, танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, ингээд бид бүхэн гэнэтийн бэлэг нэвтрүүлгээс явж байна. За, та хэнээс мэндчилгээ ирсэн гэж бодож байна? Таамаглаж байгаа хүн байна уу? Басган басган. Мэд ёстой санаанд буухгүй байна. Буухгүй байна. За. Хөөе, энэ захиргаа юм болов уу? Аха. Тэгвэл Ган-Од байх юм болов уу? Захиргаа бол Ган-Од байх талтай л юм байна. Аа, Ган-Од нь хэн билээ таны? Манай хүргэн. Аха. Эрхэм хүндэт ээж Лхамтандаа нулимсаа хүртэл биднээс нууж яваа ээжийнхээ нуурын ус шиг тунгалаг хайрыг нь дээдэлж явна. Нуур хүртэл шувуудаа хүлээн эзгүйрхдэг энэ хорвоод нүглийн дундах ганц бурхан ээжийдээ талархаж явнаа. Хүргэн Ган-Одоос гэсэн мэндчилгээг одоо уламжилж явнаа. Яана, баярлалаа. Ёстой санаанд оромгүй юм болчлоо. Ёстой хэлэх зүг олдохгүй байна. За, засаг даргын хамын газрын хамт олноос ээжүүдийгээ баярлуулъя гэсэн энэ аяны хүрээнд тан дээр зориу ирсэн байна. Хүргэн тань сэтгэлийн бэлгээ өргөж мэндчилгээ дэвшүүлсэн байна. За, баярлалаа. За, тэгээд үр хүүхдүүдээ хүргэндээ засаг даргын тамгын газрын хамт олонд баярлалаа. Ёстой санаандгүй юм болдоо, хэлэх зүг үнэхээр олдохгүй байна. За, баярлалаа танд урт насалж эрүүл энх сайхан түмэн олондоо хүндлэгдэж явахыг хүсье. Баярлалаа. Баярлалаа. За, та бүхэндээ тэгээд ажлын өндөр амжилт хүсье. Ингээд шинэ сюрприз болгож ирсэн. Би үнэхээр санаанд ч ороогүй. Яасан болдоо надад үзүүлэх хүн ирсэн юм болов уу гэж бодсон болохоос гараад ирсэн чинь ерөөсөө таамаглахгүй байсан. Гэхдээ гэнэтийн дандаа захиргааныхан байна. Ган-Од байсан юм болов уу гэж бодчихлоо. За. За, баярлалаа. За, баярлалаа. Сайхан баярлаарай. За, баярлалаа. За, танай хамт олонд баярлалаа. Хүргэнд минь баярлалаа гэсэн мэндийг дамжуулаарай. Танай хамт олонд маш их баярлалаа. Энэ бол ерөөсөө ингээд шинэ бараг сюрприз байлаа. Ерөөсөө би төсөөлөхгүй байсан. Баярлалаа, танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа.